1 2 3 И 17 дугаар сургуулийн сурагч Тэнгэр энэ жил 1-р анги төгсөж байна. Харин 310 дугаар цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн төгсөгч Тод Төгөл ирэх нам 1-р ангид орох юм. 1-р ангид орох Тод Төгөл сургуультай танилцаж, Тэнгэр түүнд хэрхэн сурагч болох талаар зөвлөгөө өглөө. Сайн байна уу? Би стайл гэдэг. Та нар сайн уу? Би сайн флеш шүүлч. Эш наадах чинь онгойлгож болохгүй шүү. Багш руугаа сайн анхаарал харж байгаарай. Хүнтэй битгий яриарай. Самбар тээшээ хараал байж байгаарай. Хөдлөөрэй андаа. Андаа хөдлөөрэй. Хамгийн эхэнд орохоор сургуульд ийм ус үзнэ. А. Дараад нь Э ус үзнэ. Тэгээд Э И дараад нь И үсэг. И. Чи энэ үсгийг мэдэв үү? И штэ. Энэ зүгээр эр үгүй би И биш. Зүгээр л нэг энгийн И. Одоо энэ хос эгшиг гэдэг э гэдэг эгшигнүүд. Хамгийн эхлээд ямар үсэг гэдэг билээ? А зөв. Дараад нь ний дараа э Э. Сургуульд ормоор байна уу? Тасч байгаа шүү дээ. Хүмүүс юм аваад байна. Сургууль чамд гоё санагдаж байна уу? Муухай санагдаж байна уу? Гоё санагдаж байна дөө. Цалдаар байна. Юу н? Гоё санагдаж байна. Бол сургуулиас шагнал авна гэдэг гоё санагдаад. Тэгээд бэлэг авна төгсөгчдийн баяраараа Би цэцэрлэгээс гаргаж байгаа. Сургуульд хоол идэж унтаж болдог юм уу? Сургуульд хоол идэж л болно. Унтаж болохгүй. Унтаж болохгүй гэнэ. Чи өмнө нь сургуульд орж ирж үзчихсэн үү? Чи сургуульд орох юм уу? Жоохон цэцэрлэгтэйгээ явж байгаад сургуульд орно. Багш ямар юм? Зүгээр л заримдаа болохоор тэрээр зүгээр тоологгүй орхиж. Чи айж байна уу? Загнуулахаас айх юм байхгүй. Багш руугаа сайн анхаарал харж байгаарай. Хүнтэй битгий яриарай. Самбар тээшээ хараал байж байгаарай. Тэгэхгүй бол чи уншиж сурахгүй, тэгээд юм бодож чадахгүй, тэгээд бичиж чадахгүй шүү. За юу. Чи ямар сургуульд орох юм? Би одоохондоо мэдэхгүй. Энэ сургуульд уу, өөр сургуульд уу? Өөр сургуульд. Одоо хааш явах хэлж өгөөрэй за юу. Одоо загц. Богс. Би намайг хийгээд шин. Сургууль чамд ямар санагдав? Гоё лаа..